2026 оны 1, 2, 3 сарын өгөгдөл дээр үндэслэх юм бол за Pro хийтэйнэр маань бол 5 Pro хийтэй шалгарсан байгаа. 1-ээс 3 сард хэрвээ үнэлсэн бол за эксперт хийтэйгийн хувьд бол 6 эксперт хийтэй нийт манай группийн хэмжээнд дэх орон нутаг, байгууллага, сүлжээ, зах, жижиглэн гээд нийт бүх сувгуудаас 166 хийтэйгээс 5 хийтэй про хийтэй болсон гэсэн үг. Энд болохоор сүлжээ секторын Дамиран, сүлжээ секторын Энхсайхан, сүлжээ секторын Наранцэцэг, Энх-Амгалан, за орон нутгийн Баянхонгорын гэрээт харилцагч гээд энэ таван харилцагч бол одоо про харилцагч болж чадсан байгаа. За тэгэхээр энэ таван харилцагчаа ингээд цаашдаа 5 сараас эхлээд прогоо хадгалаад тогтвортой борлуулалтаа, тогтвортой эрсдэлгүй борлуулалтаа хийгээд боломжуудаа ашиглаад хамтдаа өсч хөгжинэ гэж бол найдаж байна. За тэгэхээр одоо экспертийн хувьд харах юм бол сүлжээ секторт Бат-Оргил, Басхүү, Тайванжаргал, Лхагважаргал гэдэг хүмүүс орж ирсэн байна. За экспертийн орон нутгаас гэх юм бол Дарханы хийтэй Цогтгэрэл, Дарханы хийтэй Алтаншагай нар ингээд энэ 6 хүн маань эксперт хийтэйг цол авах боломжтой байсан байна. А 1-ээс 3 сарын датан дээр хэдүүлээ харах юм бол за сениор ангилал руу хэдэн хүн орсон бэ гэдгийг харъя. За тэгэхээр байгууллага секторын Анхбаяр, Амар Баясгалан, Ариуна гээд яг сениор дээр бол ингээд нийтдээ 33 сениор хүн ер нь бол шалгарсан байгаа. Байгууллага, сүлжээ, жижиглэн зах, орон нутаг гээд нийтдээ 33 сениор байх боломжтой гэсэн. За тэгэхээр хэдүүлээ энэ дээр дурдсан хүмүүс мөн өөрийнхөө үзүүлэлтүүдийг хэдүүлээ бас сайн хэмжиж үзээд за би ингээд за дараа сар би сениор болох боломжтой юм байна. За тэгээ эксперт рүү тэгээ про болох боломжтой юм байна гээд бүх урамшууллууд нээлттэй, тэгээд бүх үзүүлэлтүүдийг хангах боломжтой. А яагаад боломжтой вэ гэж байгаа гэхээр бид 4 сарын 1-ээс 4 сарын 31 дуустал бол энэ хөтөлбөрийн бүх нэгж бүрийн үзүүлэлтүүд дээр нь хэд байвал болох уу, хэд байвал болох уу, аль нь юунд яаж нөлөөлдөг үү гээд нэлээд тоон шинжилгээний ажил сайн хийсэн учраас энэ хөтөлбөр бол ингээд цаашдаа боломжтой төлөвлөлтүүд бол тавигдсан гэж харж байгаа. За тэгээд 33 сениор, 6 эксперт, 5 продо мэдээж одоо амжилт хүсье. За тэгээд энэ хөтөлбөртөө бүгдээрээ ингээд нэгдээд хамтдаа ингээд түвшингээ ахиулаад бүгдээрээ ийм level up болцгооё..